Манай компани Америк нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн. Одоо хамгийн сүүлд үеийн дэвшилттэй технологи болох нано технологи, трансдермал технологиор үйлдвэрлэгдсэн эмчилгээний эрүүл мэнд гоо сайхны наалтыг оруулж ирж борлуулдаг компани байна. За Америкийн энэ үйлдвэр маань 43 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Үүнээс одоо Монгол улсад хамгийн их одоо өвчлөл ихтэй байгаа өвчнүүдэд тохирох 13 төрлийн бүтээгдэхүүнийг манай компани оруулж ирж худалдаалаа. Дөрөвт хэвчлийнхээ нүрийг үзэж байна. Өвлийн үйлдвэрлэл эхэлж байна. Утаа өнөр их болдог. Энэ үед хүүхдүүд маань яадаг вэ гэхээр даарч хүрснээс болоод вирус бактери итвэгчэд маш их ханиад том өрх хатгаад тусах явдал тохиолдог. Тэгэд энэ бага насны хүүхдүүдэд урьсан сэргийлэх зорилгоор хэрэглэж болно. Нэгэн танаа төрсэн хүүхдэд хэрэглэхэд бол хатгаа болж хүндэрдэггүй ийм савар дүнтэй ийм бүтээгдэхүүн. Мөн энэ одоо бие организмд байгаа өрөвслийг бүгдийг нь дарангуулж ийм үйлчилгээтэй. За хоёрдугаар нь зүрх судасны бүтээгдэхүүн байдаг. Наач хэргэлдэг. Энэ зүрх судасны бүтээгдэхүүний гол үйлчилгээ нь яадаг вэ гэхээр одоо бидний зүрхний хэм агамлалтдагдах, зүрхний пульс ихсэх, багасах, мөн одоо цусны даралт ихтэх өвчтөний үед бол хэрэглэгддэг. Амн даралт ихтснээсээ болоод харвалт өгөх, түүнээс болоод саачилт өгдөг энэ үеүүдэд одоо хэрэглэж онцгой үрд үзүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. За дараагийн бүтээгдэхүүн удахгүй бидхүү одоо утааны удирдлыг эхэллээ. Улаанбаатарт маш их утаан дунд амьдардаг. Тэгвэл уушиг гэдэг бүтээгдэхүүн бий. Энэ уушигны бүтээгдэхүүний гол үр дүн нь бол үйлчилгээ нь одоо архаг борон хийд, хий ханиалга, астм, одоо уушигны сүрээ эдгээр өвчнүүдийн үед хэрэглэх ийм онцгой үр дүнтэй бүтээгдэхүүн. Одоо хатгаа аваад идэг хүүхдэд бол уушиг дархлаа хэрэг хамт нааснараа та хатгааг нь эм тариагүйгээр эмчлэх, мөн дээрээс нь дахиж хатгаа тусахгүй байх ийм боломжтой, ийм сайн бүтээгдэхүүн. За үе мөч гэдэг нэг наалт байна. Үе мөчний асуудал бол монголчуудад маш их тулгамдаад байна. Үеийн өрөвсөл, үеийн өөрчлөлт, ревматизм, мөн дээрээс нь нурууны суулт, хазайлт, шохоожилт, ясны өрөвсөл, яс ургах энэ бүх тохиолдолд манай глюкозамин гэдэг үе мөчний наалт бол маш сайн өндөр үр дүн үзүүлдэг. А мэдээж нэг үе мөчний өвчин өрөвсөлт өвчин учраас ганцхан глюкозаминыг наах биш, хавсраад өрөвслийн эсрэг иммуны бустрийг, мөн одоо яс ургаад байгаа, яс илүүдэд байгаа энэ тохиолдол бол кальци гэдэг бүтээгдэхүүнийг хавсарч хэрэглэснээрээ маш сайн өндөр үр дүн үздэг ийм үйлчилгээтэй бүтээгдэхүүн байна да. За дараагийн нэг миний чухал танилцуулах гэдэг бүтээгдэхүүн бол их гоё бүтээгдэхүүн байдаг, эрүүл тарих гэдэг. Өнөөдөр нийгэмд бас нэлээд хэдэн хүмүүс бол хэсэг бүлэг нь одоо архитлт гэмээх зүйлд нэрвэгцэн байгаа гэдэг. Тэгвэл манай нэрүүл тарих бүтээгдэхүүн одоо архин донтоод байгаа, арх уугаад байгаа, архинаас гарч чадахгүй байгаа эдгээр хүмүүс маш сайн тусалж чадна. Энэ нэрүүл тарих бүтээгдэхүүн яадаг вэ гэхээр бусад бүтээгдэхүүнээс арай илүү онцлогтой, өнгөний хувьд, хэмжээний хувьд арай том байдаг. А бас ингээд гаднаас маш их бэ витаминий комплекстэй учраас одоо витаминий төрөл маш их байдаг учраас наацсан байх ч гэсэн их тааламжтай, үнэртэй их гоё бүтээгдэхүүн байдаг. За би дараагийн нэг бүтээгдэхүүн кальцийн бүтээгдэхүүнээр онцлж байна. Би төхөн ангаахан хүмүүс оншилсноор одоо 434 төрлийн өвчин кальц гэдэг юм дутгснаас болоод хүний эргэнтэн системд үүсэт байна гэж тогтоосон байдаг. Тэгвэл манай энэ кальцийн бүтээгдэхүүн ууж идэхгүй тарихгүй учраас арьсаар дамжаад хүний бид 95% дээш хувьд одоо тэр кальц дутагдаад байгаа эд эргэнтэн систем, мяс, шүрмэс, ус, хумс, арьс тэр бүхэн зүйлд очиж үйлчлэгээр их давуу талтай. За сайн мэцгэн үү? Намайг болгон гэдэг 27 настай. За би тархины судасны нарийнсалтаа миний толгой 8-9 жил өвддөг байсан. Бараг өдөр болох шах уу. А тэгээ нано эко парт бүтээгдэхүүний эрүүл тарих, зүрх судас гээд ийм хоёр төрлийн бүтээгдэхүүний 36 хоног тасралтгүй хэрэглээд одоо бол толгой өвдөхгүй өвтнө гэдэг цовирыг бартаа сайхан явж байна. А мөн над дээр ийм сайхан үр дүн гарсан учраас бас хүүхдтэй хэрэглүүлсэн. А миний хүүхэд уушиг дархлааг хоёр төрлийн наалыг хэрэглэснээр сар болгоо өвддөг байсан болвол одоо огт бүр өвтгөөгээс ханиад түлээ гэж бодоход ердөө носгойчих төдий явж байгаадаг болсон. За миний хувьд Nano Eco Patch компани рекламыг телевизээс үзээд ер нь надад хэрэгтэй зүйл байгаа юм байна гэж очиж офистер очиж үзсэн. Ингээд миний яс ургалттай үе мөч мөш хүчтэй өвддөг ийм зөвөртэй байсан. Ингээд үе мөч, кальци, коллаген гэсэн гурван төрлийн наалтын нэг курсээр авч хэрэглэсэн. Энэ хэрэглэж явах явцд бол үе мөчний өвдөлтийг л маш сайхан намдаж өгсөн. Дэрэс нь ясны ургалтыг бас шимгдүүлж өгсөн юм сайхан үр дүн өгсөн. Дэрэс биднийг ингээд намайг ингээд үе мөчний наалт хэрэглэж явах явцад далд хэлбэрийн энэ өвчнийг бас илрүүлсэн. Тэрний юу ихэр зөв миний нүдэнд л цус хураад нүдний тэр даралтыг их илрүүлж өгсөн байгаа. Ингээд бид дараа нь нүд, зүрх судас гэсэн хоёр наалтыг курсээр нь хэрэглэсэн. Хэрэглэж явах явцад миний нүдний тэр улаалтыг бол 3 хоногийн дараа маш сайхан шаргал өнгөтэй болоод ингээд 10 14 хоногийн дараа
нүдийг бол маш сайхан цинхэр туяатай болгоод нүдний өөхлөлтийг багасгаад харааг бас сайжруулсан ийм сайхан үр дүн өгсөн байгаа. Энэ бол маш гайхамтай сайхан бүтээгдэхүүн.